Ай, сайн уу? Стресс дүрстэй бай. Стресс дүрст. Стресс. Тэгээд яг одоо 60 мянган сабскрайбертэй болсон байна. Тэгээд намайг сабскрайб дарсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлээд талархлаа илэрхийлгүүдэн сэнгөө бичлэгийг хийж гээ. Та бүхэн сабскрайб дараагүйсэн бол би юу 60 мянган утга байх байсан. Тэгээд одоо яг яах гэж байна уу гэвэл өмнө нь 50 мянган саб хүрч яхад та нар надаас Twitter дээр нэг хэштег яг ашиглаад надаас асуулт асууж ийсэн. Тэгээд тэрнтэй арай төстэй мөртлөө арай нэг жоох өөр бичлэг хийх гэж байна. Юу гэвэл та нар Twitter дээр зөвхөн Twitter дээр шүү. Одоо Twitter-ийг явчихмаар угаасаа YouTube-ийн дор хүмүүс комент бичээд идэв. Тэрийг тэгтээ тооцохгүй. Тэгтээ би хилээлээд диштэй. YouTube-ийн дор бичгүй ээ. Тэгтээ бичилдэг байсан. Бичгүй гэж хэлсэн ч угаасаа бичдэг байхгүй. Тэгтээ яг бичих чагаа хүмүүст нь зориулж хэлэхэд бол YouTube-ийн дор бол та нар бичгүй. Зөвхөн Twitter дээр шүү. Зөв Twitter. Twitter байхгүй бол та нар Twitter нэх хэрэгтэй. Тэгээ Twitter рүү ороод жирэгдэг хэсэг дээр нь та нар яг энэ доор харагдаж байгаа хэштегийг бичээд тэгээд ардаас нь зайваад ч юм уу эсвэл бол энэ хэштегийн өмнө ч юм уу нэг юм бичнэ. Тэр нь юу байх вэ гэвэл та нар зүгээр ямар ч хамаагүй тийм өгүүлбэр бичих хэрэгтэй. Гэхдээ нэг урт өгүүлбэр байсан хэрэггүй нэг 4-өөс 7-8 хүртэл ч юм уу тийм нэг тийм өгүүлбэр бичих хэрэгтэй. Тэгээд тэр хэштегийг бичсэн өгүүлбэрүүдийг би дунд нь бүгдийн за бүгдийн ч яг хоёр нь тийм сонирхолтой өгүүлбэрүүдийг түүж аваад нэг дод их 7 хоногийн үдит ч юм уу ямар ч юм нэг хит тонноос нэг 4 5 6 хоногийн дараа ч юм уу тэр өгүүлбэрүүд төр чи нийлүүлээд нэг дуу гаргах байгаа. Дуу гаргана. Гэтэл яг дуу гаргана гэхээр та нар бүр амар юм төсөлж байгаа клип мэлвдээ тэгэл бүр амар тийм дуу бол биш зүгээр би бас дуу чинь биш болохоор зүгээр өөрөө тийм одоо байгаа нөөц ашиглаад зүгээр таны өгүүлбэрүүдийг нэгтгэхэд тийм нэг дуу маягийн юм хийх юм. Дуу маягийн юм хийх гэж байгаа. Тэр нь болохоор яг дуу биш зүгээр дуу маягийн юм болохоор та бүхэнд сонирхолтой байж инээдтэй л байх бахал та амин гол нь. Тэгээд та бүхэнийг ойлгосон бох гэж найдаж байна. Тэгээд ирэх 7 хоног тэр бичлэгээр эргээд уулзъя. Гэхдээ тэрнээс өмнө өөр бичлэгүүдэрэг чиргэж уулзсан л та. Баяр та.